За ойн газрын хувьд тэрбум үндэсний хөдөлгөөний хэрэгжилтийг одоо хангаж ажиллаж байгаа байгууллага. За энэ ч үүднээсээ бид хамтарч ажилладаг олон улсын байгууллагууд, за мөн одоо хувийн хэвшил, за мөн дээрээс нь хамтарч ажилладаг одоо дипломат харилцаатай улс орнуудтай бол энэ цөлжилт газрын доройтол, ялангуяа тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг эрчимжүүлэх чиглэл дээр бол түлхүү анхаарч ажиллаж байна. За COP-ээр бид бас хэд хэдэн улс орн болоод байгууллагуудтай бас хамтарч ажилладаг байгууллагуудтайгаа санам жижиг болоод санхүүжилтийн гэрээн дээр гаруй зүрхээр одоо бэлтгэл ажлаа хангаж байна. COP-ыг бол бид юу гэж харж байгаа вэ гэхээр энэ бол хөрөнгө оруулалт, хамтын ажиллагааны маш том боломж. За манай салбарын хувьд бол ялангуяа энэ хамтын ажиллагаатай улс орнуудтайгаа бид нар богино хугацааны, дунд хугацааны, урт хугацааны хөрөнгө оруулалт хамтарсан төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх, зөвхөн Монгол улс төдийгүй бүс нутгийн хэмжээнд дэлхийн одоо улс орнуудын хувьд тулгараад байгаа асуудлыг хамтдаа шийдэхэд Монгол улсын оролцоо нь өөрөө чухал байгаа юм. Энэ ч үүднээсээ бид бас энэ ажлуудыг төлөвлөөд хийгээ явж байна. Цөлжилттэй тэмцэх тухай нэгдсэн үндэсний байгууллагын талуудын 16 дугаар баг хурлыг зохион байгуулсан Сауди Арабийн хаант улсын хувьд 50 тэрбум мод хөтөлбөрийг эхлүүлсэн бол Арабын орнууд нийлээд 10 тэрбум мод хөтөлбөрийг мөн эхлүүлээд байгаа юм. Манай улсын хувьд ерөнхийлөгч, ерөнхий сайд болон салбарын сайдын түвшинд олон улсын хурал хэлэлцүүлэг, хэлэлцээрүүдэд байр сууриа маш идэвхтэй илэрхийлсээр ирсэн. Тэрбум мод үндэсний хөдөлгөөн олон улсад сайн туршлагад тооцогдож, Монгол улсын засгийн газраас цөлжилт газрын дороотолтой тэмцэх хүрээнд хэрэгжүүлж буй бодлого үйл ажиллагаа олон улсын анхаарлыг татсаар байгаа юм. За бид өөрсдөө ингээд улс орондоо зохион байгуулж байна гэдэг нь энэ зөвхөн модэж Монгол улс өөрөндөөс бол одоо тодорхой олон улсын тэр санаачлагуудыг гаргаж бас тэр санаачлагуудад нэгдэж өөрсдийн байр сууриа илэрхийлэхээс гадна хөрөнгө оруулалт, санхүүжилт, дээрэс нь бүс нутгийн томоохон асуудлыг шийдэхэд Монгол улс өөрөө ингэж хүчин чармайлт гаргаж оролцож байгаа нь чухал байгаа. За энд болохоор тухайн одоо хоёр улс орон эсвэл одоо хэд гурван улс орон бүс нутгийн хэмжээнд гээд хэлэлцлүүд бол янз бүрийн түвшинд явагддаг. За үүндээс бол бодлогын шин чанартай чухал баримт бичгүүд гардаг байж байгаа. Юу гэхээр ирэх 2 жилийн хугацаанд дараагийн COP хүртэл яг энэ цөлжтэй холбоотойгоо дэлхийн улс орнууд ямар ямар ажлуудыг хийх юм бэ? А дээрээс нь санхүүжилт болоод тэр зохицуултууд нь хаанаасаа байх юм бэ? Ямар байх юм бэ гэдэг тэр нарийн төлөвлөлтүүдээ гаргаж хэлцээр хийдэг ийм чухал хурал байж байгаа. А дээрээс нь түүх, соёл, байгаль орчин гээд олон чиглэлийн бас тухайн улс зохион байгуулж байгаа улс орны хувьд өөрийгөө таниулах, мэдрүүлэх, ойлгуулах ийм сайхан боломж байдаг. За энэ ч үүднээсээ ирсэн зочид бол яг тэр албан ёсны хэлцээр юмнуудаа хийхээсээ гадна тухайн улс орны ёс заншил, байгаль орчинтой танилцах, одоо хөдөө орон нутагт аялах бас юм тодорхой бас юм ажлууд бас давхар хийгдэж явдаг. За энэ ч үүднээсээ одоо бидний хувьд бол бас Монгол улсаа дэлхийн бас бодлогыг тодорхойлоход оролцож байгаа. А дээрээс нь түүх, соёлоо, байгаль дэлхийгээ, орчныгоо бас ингээд харуулах юм сайхан бас боломж болцоо бүрдэж байгаа юм онцлог зохион байгуулалтын ажил юм аа.